21-нд ерөнхий сайд энэ үндэсний ороог анх даргалаад явж байгаа нь хотын өвчтгийг дэмжигээд засгийн газрын тогтоол гаргахтаа 420 тэрбумын ордоо нийслэлийн төсвийн орлогыг өөрт нь үлдээж тэр орон зай гаргаж өгч явах гэсэн тогтоол гаргасан юм. Тэрнээс одоо 420 тэрбумыг одоо өгчөж байгаа юм биш үү гэдэг чинь бас яг орон зай гаргаж өгч байгаа нийслэлийн төсөв орлогоо 420 тэрбумыг төвчлөлийг бууруулах, төвлөрлийг сааруулахын чиглэлдээ зарцуулах эрхээ олж авсан. А гэтэл өнгөрсөн жилдээ 420-ыг зарцуулна гэдэг ингээ хахад гүйцэтгэл гарахад 269-ийг сая хэлсэн баг тийм бат зэрэг 269 тэрбум зарцуулагдсан гэсэн үг байхгүй. Тэгэхээр эн чинь онд амжих зүйлүүд нэлээм байж. Одоо жишээлбэл 48 тэрбум төгрөгийг өнгөрсөн жилийн тэр 420 чинь зам гүүрэн байгууламжийг эхлүүлсэн гэхэд тэрний чинь одоо үндсэн ажил одоо хийгдэж байгаа байхгүй. А тэгээд тэр 420 тэрбум гэдэг чинь нийслэлийн төсөв одоо орлогоо үлдээгээ зарцуулж байгаа. Жишээлбэл одоо надтай хамаатуулаа зарим хүн бичээд байгаа. Зөрүүдэлт өгдөг байх л та. Би ч одоо тэр 420 тэрбумтай чинь ямар ч хамаарал байхгүй. Бүр ямар ч нийслэлийн төсвийг шийдэж байгаа асуудал байхгүй. Тэг чинь нэг дөрөвч над тэр зарцуулах над юм байхгүй шүү дээ тодорч. А сайд дээр намар орсон учраас намар тэр нийслэлийн төсөв битэл сайдын хувьд өөрт одоо төсвөлөгдсөн хөрөнгө мөнгө байгаагүй бохохгүй дээ. Онд хүн одоо өмшихгүй л байх л дээ. Онд устлт юм л биш шээ. Төсөв батлагдсны дараа учраас. За хоёр дахь нь бол тэр тэр 420 тэрбум чинь тэгээд шүүмжлэл гараад байгаа нэг жил хасцсан шүү дээ. Тэгэл хасаад хүндрэл үүсэл сая 187 тэрбумын төсвийн тогтголт одоо энэ зам гүүрэн байгууламж эхэлсэн ажлаа буцаж одоо оруулах асуудлыг одоо Цүхбаатар сайд ийм төгжрөл бууруулах гэдээ надтай болж бас л тайлбарлаж байгаа юм л та. Тэгэл ярьсан. Тэгэд улсын төсвөлтөөтэй 187 тэрбумын боломжийг олгоцсон болохоос биш. Нөгөө 420 тэрбумын чи асуудал ингээ ярьсаар байгаа баг олон жил дараалаад авсаар байгаа хэдийн их найд хүртсэн юм шиг ойлголт төрүүлээд байгаа. Тэр чинь ерөөсө өнгөрсөн жилээс л хэрэгжиж эхлээд 420-д хүрээгүй гүйцэтгэл нь 269 болол. Тэгэл энэ жил ингээ үргэлжлэл явж байгаа ажил. Ийм л юм байна. Хоёр дахь асуудал байгаа. За хоёр дахь асуудлын хувьд бол нийтийн тээврийн парк шинжилгээр бол энэ жил 272 тэрбум төгрөгийг энэ одоо засгийн газар бодлоготой хяналттай илүү одоо чанартай явуулахын зүйтэйгээд эдийн засгийн хөгжлийн сайд, сангийн сайд эднэр бол ер нь Цүхбаатар сайд дээр байхын зүйтэйгээд хотод шилжүүлэхээс ил болсон явдал тэр. Цүхбаатар сайд дээр энийг тавьчихын зүйтэйгээд энэ төсвөөр ингээд тавьгдсан. За ингээд энэ бий бол эрхээ шилжүүлсэн Улаанбаатарын дарагт. Би өөрөө энэ чинь сонгож шалгуул баг тийм аппарат бол байхгүй шүү дээ. За тэгээ энэ хүрээндээ одоо юу болж ийнэ вөхөр эхний одоо нэг цахилгаан автобус дизель 20 автобус ороод ирсэн. Цахилгааны 35 автобус ороод ирсэн. За энд манай нийтийн тээврийн дараа сая ороод ирсэн байна. Энэ Жавхлан Төвөөр дараа байгаа. Нийтийн тээврийн удирдлагыг бол би одоо бас солиулсан, өөрчлөлсөн байдаг. Сүүлийн хагас жил бол нэлээд идэвхтэй ажиллаж байгаа. Тэгэхээр одоо ямар болж ийнэхэд 100 дизель одоо автобус дэв брэндийн автобус ирж яваа. Ийм байгаа. Тэр ер нь бол ингээд 9 сард 100, дараагийн сард нь 150, 180 гээд 12 дугаар сарын эхэнгэхэд энэ одоо 810 автобусны чинь үндсэндээ ороод ирж байгаа. Яг нь 73 автобус нь цахилгаан автобус нь он дамжиж 24-нд орж ирэх ёстой. Гэхдээ ойлголцоод тэр зохицуулт хийгээд оны өмнө ядаж автобусыг үйлчлэхэд явуулах гэсэн юм бай, бодолтой байсууртай байгаа. Тэгэхээр энэ ажлууд одоо ингээд хийгдээд ирэхэд хамгийн эхний ээлж нь одоо өгч байгаа нийтийн дэвэрт миний одоо өгсөн чиглэл бол юу вэ нөхөр зэрэг энэ дэв ядаж одоо 14 жил явсан дэв автобуснуудаа бүгдийг чагсаалаас одоо эртхэн гаргаа. Хүний амнаас эрсдүүл яг наа чин шатуул яг одоо 9 сарын 1-ийг эхэлж байгаа учраас эхний ээлжинд энэ нэг 60 явж байгаа дэв автобусныга чагсаалаас нь одоо гаргаад эртсэн байгаа автобуснуудаас хангалттайд оруулаад ингээ ирэхээр биний одоо ойлгож байгаа бол 9 сарын эхээр тав хүн одоо анхны засгийн газрын одоо парк шинжилгээнд оруулж иж байгаа автобусууд үйлчлэгээд явж ирэхийг харах болно. Тэгээд үндсэндээ 2-7 хоног тутам энэ автобуснуудын хурдс нэмэгдээд үйлчлэгээ нэмэгдээд ирэхээр зэрэг ингээд солигдоод ирэхээр бид нар 11-12 жилээс дээш явсан бүх автобуснуудыгаа хасаад явна. Тэгээд оны эцэсдэхэд бол ер нь бол манайх нэг надад оны ихэнд анх танилцуулсан юм бол 770 гаруй автобус хасагдах ёстой юм. Одоо бол яваад байна гэдэг бол үйлчлэгээнд бол аюул учруулж байгаа хүмүүс голоо суухгүй байгаа шүү дээ. Тэгэхээр энэ асуудал дээр та нар яриад ирсэн гэж байгаа боловч хугацаа алдаад идэх чинь янз бүрийн шалтгаанаар л асуудал үүсэж байгаа. Одоо жишээлбэл тэр евро 3 хөдөлгөөртэй байж болохгүй, евро 5-ыг байлгая, хөгжлийн бэрхшээлтэй гэдгийг нь ингэх ёстой, тэрийн ч нэмэх ёстой гэдээ бид нар чинь явцынууд нэмэлт шаардлагыг тэр цаа талууд нь яриад нэмсээр байгаа, зардлуудын тэр талд нь шахалт нэмж өгсөөр байгаа л. Тэгээд бас тодорхой хэмжээнд үйлдвэрлэлдээр нь хугацаа нэг сарын нэг хойшилтсан юмуд гарцсан болохоос ууг нь тооцчихсноор бол 9 сарын эхэн дээр яг ингээд зоогоо явчих гэж утсан. Тэгэхээр одоо энэ хөлсүүд харахаар энэ өөрчлөлт гарна. Одоо зүгээр харин хамгийн гол санаа зовоож байгаа юм миний төрөний хэлдэг нэгдүгээр игнэний бусад чиглэлд хөрөгдөх замуудыг
маш хурдан хугацаанд нэг хийж амжих юм бол энэ өвөлтэй айгүй одоо нөлөөтэй байгаа гэж үзэж байгаа.